цонх цантчихсан. Муухай байснаас би юу ч харахгүй байсан. Хүүхдүүдийн дуу чимээнд анхаарал маань сарнчихсан. Зогсох тэмдгийгч харалгүй өнгөрөөсөн байсан юм. Тийм ээ, үүнтэй адилхан та Христэд итгэдэг байсан ч болгоомжтой байхгүй бол чухал юм шиг санагдсан ян зүрийн юмыг зүрх сэтгэлдээ хоримтлуулж гим үйлдснээр нэг их бодолгүй таны сүнс бүрхэг харанхуй манантай өдр шиг болж ертөнцийн эзнийг харж чадхаан болдгийм аа. Ертөнцийн эзэн хамгийн сүүлд хизээ тантай ярьсан бэ? Ертөнцийн эзэн хамгийн сүүлд хизээ тантай ярихыг та сонссон бэ? Бохирдсан сүнсээ бид хэрхэн ариусгаж цэвэрлэх вэ? Энэ тухай маш тодорхой хэлж өгсөнд нь ертөнцийн эзэнд талархъя. 1-р Иоганн 1:9-т бид гэмээ хүлэн зөвшөөрөх юм бол тэр итгэмжтэй шударга учраас биднийг уучлж зөвхөн бус байдлуудаас маань цэвэрлдэг гэсэн байна. Магадгүй та би яагаад гэмээ хүлэн зөвшөөрөх ёстой юм бэ гэж бодож байж ч болох юм. Гэм биднийг ертөнцийн эзнийг харах, сонсох чадваргүй болгодог болохоор бид гэмээн хүлэн зөвшөөрөх ёстой. Өчигдөр би та бүхэндээ коллежид ороод анх удаагаа өөрөө хувцас угаасан тухайгаа ярьсан шүү дээ. Хувцас анх удаагаа өөрөө угаах гэж байгаа нь тэр юм. Би хэртээ хувцснуудаа бүгдийг даавуу уутанд хийж байгаа. Тэр чигээр нь угаалгын машинд хийчихсэн гэдэл ярьж байсныг та санаж байна уу? За тэгэхэд нөгөө ууттайгаа бүгдийг машинд хийчихэд ажлуултал эхлээд эргэлдэж эхэлснэ гин түг таг гэдэл үсчээд эхэлсэн. Тэгтэл нэг охин би танд туслах уу гээд угаалгын машины тагийг онгойлгоод ууттай хувцсыг маань гаргаад ирлээ. Бид хоёр хувцснуудыг уутнаас нь гаргаад нэг нэгээр нь угаалгын машинд хийсэн. Тэгэд тэр надад хэртээ хувцсыг бөөнд нь угааж болдгоо юм аа. Нэг нэгээр нь салгаж хийвэл илүү сайн угаагддгийм гэж хэлээ. Бидний гэмч гисэн бохир хувцстай минь адилхан. Би гэмтэй гэж ерөнхийд нь хүлээх биш. Гэмээ нэг нэгээр нь хүлээх хэрэгтэй. Та хизээ хамгийн сүйд гэмүүдээ нэг нэгээр нь хүлээж улайсан бэ? Гэмээ хүлээж түүнээс цэвэрлэгдэх юм бол сүнс маань цэвэр ариун байж бид ертөнцийн эзнийг харж сонсож чадна. Ямар гэм хийснээ санахгүй байгаа бол яах вэ? Харин санаж байгаа бол гэмшээрэй. ертөнцийн эзнийг харж сонсдог баймаар байгаа болохоор бүгдээрээ гэмээсээ салж ангиж ярцгаая. ертөнцийн эзэн марцсан гэмүүдийг ч сануулж өх үед та гэмээн улайж гэмшээрэй. Бид туйлын цэвэр ариун сүнстэй баймаар байна. Бид ертөнцийн эзний хэлсний дагуу биш, харин өөрсдийнхөөрөө байхыг сонгосноор бас сүнсээ бохирдуулдаг. 1-р Тесалоник 5:19-т Пөл хэлэхдээ та нарын дотор байдаг ертөнцийн эзний ариун сүнсийг бүү бөхөө гэж энэ юу гэсэн үг вэ гэхээр бүгдээрээ нөгөө диаграмма дахиад харах юм бол энэ бидний бие, энэ сэтгэл, харин энэ ертөнцийн эзэн оршдог бидний сүнс байна. ертөнцийн эзэн бидэнтэй ярьж ямар нэг юм хий гэж хэлэх ч юм уу хүсэх үед түүний хэлснээр байгаарай. ертөнцийн эзэн бидний сүнсэнд юм хэлэхэд дагахгүй байхыг сүнсийг бөхөх, ариун сүнсийг сонсохгүй байна гэж хэлдэг. Ариун сүнсийг бөхөх гэдэг нь энэ юм. ертөнцийнд бид заа гэж хэлж хэлснийхэн дагуу үйлдэх болгонд бидний сүнс улам хүчтэй болно. Харин үүний эсрэгээр ертөнцийн эзэн үгээ хэлэхэд бид үгийгээд өөр зүйл хийхэд бидний сүнс хүчгүй сул дорой болж байдаг. Тэгэхээр ертөнцийн эзэн үгээ хэлж байгаа бол түүний хэлснийг дагаарай. Тэгвэл бидний сүнс хүчтэй болдог. Манайд хагсан өдөр бүр ертөнцийн эзэнтэй ярьж гуйхыг хүссэн хүмүүс цуглаад гуйдаг байсан юм. Ер нь олон жилийн турш ингэж хамтдаа гуйдаг байлаа л да. Тэр нэг өглөө манай сүмийн бүх пасторууд манайд цуглаад их эзэн тэр өдрийг ивэж ерөөж өхийн төлөө гуйсан юм. Тэгээд дараа нь би өвдөг сөхрөөд ертөнцийн эзнээс гуйж байтал их эзэн надад нэг хаши юм. ертөнцийн эзэн надад Рожер, маргааш өглөө сургаал заахын оронд эндэр дээр гараад гимтэйгэн эвлэрдэг хүн Христэд итгэгч байх боломжгүй гэж хэлээд буугаарай гэж хэлэх шиг болдго юм бэ? Гимтэйгэн эвлэрдэг хүн жинхнээсээ Христэд итгэгч байх боломжгүй. Сургаал заалгүйгээр энэ ганцхан өгүүлбэрийг хэлээд эндэр дээрээс буугаарай гэдэг чинь ямар хачи юм бэ гэж би бодлоо. Гэтэл ойролцоогоор 30 минутын дараа их эзэн төрөүний хэлснээ давтаж маргааш өглөө сургаал заалгүйгээр эндэр дээр гараад гимтэйгэн эвлэрдэг хүн жинхнээсээ Христэд итгэгч байх боломжгүй гэж хэл. Тэгээд л буугаад танхимаас гар
гэлээ шүү. Би дотроо энэ чинь ёстой хачин бодол байна даа гэж бодсон юм. Гэвч гуйх тусам дахин дахин толгойд маань үсээр л байлаа. Тэгээд би нэрээ энэ ертөнцийн эзэн надад юм хилээд байгаа юм болов уу гэж бодсон юм. Хүмүүс гуйж дуусаад бүгд гэр гэрлүүгээ явсны дараа би Жюлид энэ тухайгаа хэллээ. Тэгэд Жюли чи тэгэд нэрэн тэхгүй юм байгаа үсттэй гэхтэн би түүнд мэдэхгүй гэж үлээ. За тэгээд бид унтахаар хөдцгөөлээ. Маргааш өглөө сэрүүлэгтэй цаг маань бүтэн сайн өдөр дуугардаг тэр цагтаа л дуугарч Жюли сэрэнгүүтээ чи нэрээ тэхгүй үсттэй гэхтэн би бас л мэдэхгүй гэж хэллээ. Би заах сургаалаа бэлдчихсэн. Сургаал маань бэлэн болчихсон байсан юм шүү дээ. Гэтэл ертөнцийн эзэн сургаалаа заалгүйгээр нэг л өгүүлбэр хэл гэж байдаг. Сүмд очин очлоо би чин сэтгэлээсээ гуйж ертөнцийн эзнийг ирж хайсан. Тэгээд би ертөнцийн эзний үгийг дагах ёстой юм байна гэдгийг маш сайн ойлгосон юм. Цуглааны эхлэхийн өмнө манай бүх үйлчлэгчид ертөнцийн эзнээс гуйх цаг гаргадаг юм л да. Би юу хийх гэж байгаагаа эднэрт хэлгий дээ. Тэгэхгүй бол гайхаж хоцрох байх гэж бодтол ертөнцийн эзэн хэнд ч юу ч хэлж болохгүй гэлээ. За тэгээд цуглаанч хэллээ. Би хамгийн урд гинэнд сууж байсан юм. Хөлс урсаад л сургаалын цаг болоход би босч энэ дэр дээр гараад эсэг чимээгүй зогслоо. Тэгээд гемтэйгэн эвлэрдэг хүн жинхнээсээ Христэд итгэгч байх боломжгүй гэж хэллээ. Тэгээд эндрээс буугаад явсан. Хажуугаар нь өнгөрөхөд манай магтан дууны удирдагч та хаачих гэж байгаа юм бэ? Та хаачих нь вэ? Гэсээр л хоцорлоо. Ертөнцийн эзэн надад Рожер, чи хэнд ч хэлж болохгүй. Чи хэнд ч хэлж болохгүй. Гэсэн шүү дээ. Тэгэд би офистон ороод өвдөг сүгдэж суугаад уйллаа. Би ертөнцийн эзэнд эзэн минь та надаар яагаад ингүүлвэ гэдэл уйлсан. Би сургаал заах маш дуртай. Сургаалаа заалгүйгээр ийм юм хийнэ гэдэг бол миний хувьд үнэхээр хэцүү зүйл байлаа. Би ертөнцийн эзэнд энэ бол таны надад өгсөн хамгийн хэцүү зүйлсийн нэг байна гэж хэлж үлээ. Ингээд уйлж уйлж би ахлагч нар маань намайг ийм юм хийсэн гэд ажлаас халах байх та гэж бодлоо. Сүмд ч гэсэн хүмүүс бүр яахан мэдхэв байж гсэн тэр сая юу гэсэн бэ? Сая юу болчихо гэдэл гайхаж байсан гэсэн. Зарим нь тэр ажлаа өгч байгаа юм шиг байна гэхэд зарим нь үгүй. Рожер мэдрэлийн ядаргаанд орчихжээ гэж байсан гэсэн. Тэгж тэгж Магдалины ахлагч урагшаа гараад гурван дууд уулсны дараа хүмүүсийг тараажээ. Тэр үед манай сүм бүтэн сайн өдөр дөрвөн цуглаан хийдэг байсан юм л да. Тэгээд би дөрвөн цуглаан дээр дөрвөлөнд нь энэ дээрээс нөгөө өгүүлбэрээ хилээд л бууж байлаа. Гэхдээ тэр өдөр ариун сүнс маш хүчтэй ажиллаж 50 хүн Христэд итгэсэн юм. Ертөнцийн эзэн яагаад надаар ийм юм хийлгэснэ? Миний сүнсэнд хэлсэн гэж би итгэдэг. Ертөнцийн эзэн надад Рожер, чи ямар ч үнээр хамаагүй сүнсний хувьд эзэн их болохын төлөө гуйж байсан. Чи ямар ч үнээр хамаагүй миний дуу хоолойг сонсхийг хүсэж байсан гэж гуйж байсан. Үннээсээ гуйн үгийг чинь мэдхийн тулд би чамайг шалгасан юм гэж хэлжвэлээ. Тийм ээ, би ертөнцийн эзний дуу хоолойг ямар ч үнээр хамаагүй сонсхийг хүссэн юм. Түүнийг сүнсэнд минь үгэн хэлэхэд би үгийн дагмаар байна. Яагад гэвэл би яг та нартай адилхан сүнслэг эцэг байхыг хүсдэг. Сүмдэр хүмүүс олон сургаал сонсдог боловч ихэнхдээ сонссон сургаалуудаа мартчихдаг. Харин тэр бүтэн сайн өглөө сүмдэр байсан хүмүүс нэг өгүүлбэртэй сургаал гээд нэрлэлчихсэн тэр хитгэн үгийг хизээч мартдаггүй юм аа. Тэгэхээр ертөнцийн эзэн тантай ярьж байгаа бол та түүний ярихыг сүнсэн дотроо сонсож байгаа бол ариун сүнсийг бүү бөхөөгөөрэй. Түүний хэлснийг хийгээрэй. Дараагийнхаа хичээлээр бид ертөнцийн эзнийхээс гадна өөр дуу хоолой бас байхгүй ярилцсана. Заримдаа ертөнцийн эзэн ярьж байдаг. Заримдаа адгийн моёрын сүнс ярьж, заримдаа бид өөрийнхөө дуу хоолойг сонсдог. Хэн хизээ ярьж байгааг ялгаж салгадаг байх нь маш чухал. Харин ертөнцийн эзэн ярьж байгаа үед бид түүний үгийг дагах хэрэгтэй. Тэр үед бид сүнсээр өсч төлөвшдөг юм аа.